За үзэгчтэй охин дөрөв мэндийг хүргэе. 2018 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн баасан гарагийн Монгол коммент оройн 18 цаг техник минутад эхэлж байна. Энэ бол ТV студийн 1-р суг радио FM 103.6 дэлгүүрүүд хамтарч та бүхэний үзэл бодлыг дамжуулах чөлөө тэмдэр байна. Үзэгчтэй охин ТV-с Mongolia гэсэн пэйж лайк дарж нэгдээд үзэл бодлын эндэртээ тавтаа морилгож өрье. За өнөөдөр бол захидлын өдөр. 7 хоног бас нэлээн асуудал ихтэй ачаалт өндөртөө шавтарж явах шиг байна. За түр түмний их баяр наадам 2-3 хоногийн дараа үндсэндээ тулаад ирчлээ. За энэ эргэн тойронд яригдж байгаа гол асуудлуудыг захин мэдээллийн тэргүүлэх сайтуудын бичсний хэлснээр та бүхэн санал оролцоотой ярилцъя гэсэн бодол байгаа. За улсын их баяр наадмыг зохион байгуулах комисс суралцсан хэд хэдэн асуудлуудыг хэлцэж ярилцсан, салбар хороодууд бас суралцсан, тодорхой шийдвэр захирамжуудыг гаргасан гэдэг өнөөдөр бас нэлээд улсын наадамтай холбоотой хэд хэдэн үйл явдлууд ач холбогдлын хувьд нэлээд олонний анхаарлын төвд орж яригдах шиг боллоо. За морийг бол гараанаас нь барай хүртэл одоо бүрэн камерын хяналтанд байлгана гэсэн ийм асуудал яригдж байна. Гэхдээ чинь бүх нас гэвүү тодорхой насан дээр ийм туршилт явуулж үзэх гэж байгаа юм уу? За энэ жил бол нэг ахиц дэвшлэн юу гэхээр ерөөсөө энэ жилийн баяр наадмын хурдан морины уралдааныг эмнэлгийн, цагдаагийн, комиссийн гэдэг нийтдээ 8 ширхгэл машин дагна. 4-4-өөр 2 талд нь 8 ширхгэл машин дагна. Хэвлэл мэдээллийн байгууллага одоо бусад төлөөллүүдийг оролцуулаад тэр 8 машинаас өөр машин бол ямар ч даргын, ямар ч одоо алдарт мандаа уяачих байлээгээд хэдэн ч төгрөгний ямар ч эрх мэдэлтэй хүн байлээгээд энэ жилийн наадамд бол илүү машин оруулахгүй гэсэн ийм захирамжийг гаргаж байна. За эмнэлгийн тусламж үйлчилгээнүүд ингээ өртөөчлөөд тавих байрлуулах юм байна. Нэг 5 мэдээллийн 4 машин явах юм байлээ. За нийтдээ 12 машин л одоо мөрдөх юм байна. Бүх нийтээр тий. Бас нэг сонирхолтой асуудал нь энэ удаагийн төрийн их баяр наадам бүхийн холбооны оролцоогүйгээр зохион байгуулна гэдгийг шадар сайд мэдгдчихлээ. Төр өөрөө зохион байгуулна. Төр өөрөө зохион байгуулна. Аль ч холбоодыг оролцуулахгүй. Энэ холбоод бол асуудлаа шийдэж нэг талдаа гарч чадаагүй. Монгол улсын ерөнхийлөгч бол үүрэг чиглэл өгсөн. Төр түмний их баяр наадам улсын баяраас өмнө энэ асуудлаа шийдэж зэгцэлт нэг талдаа гаргаараа гэдэг ийм үүрэг чиглэлийг өгсөн. Ойлголцож чадаагүй. Хугацаа тулсан. Энэ жилийн баяр наадам бол аль аль холбооных нь оролцоогүйгээр улс өөрөө энэ жилийн бүхний барилдааныг зохион байгуулна гэдэг ийм мэдээлэл бас явлаа. Их сонирхолтой. Одоо энэ чинь тэгээд цаашаага их сонин үйл явдлууд үүснэ шүү дээ. Засуулт нь хаанаас гарч хин гэдэг хүн соллохыг, хөлийн цэцээр ямар улсуудыг ажилуулахын, гарын да ямар хүмүүс байх юм гээл энэ ч одоо тунал төгтөл нөхцөл байдал үүсэж байна л та тий. Тэгээд төр түмнийхээ их баяр наадмыг нэг ийм нөхцөл байдалд аваачихгүйгээр зохион байгуулчиход нь боломж байгаагүй юм байлгүй. За тэр яригдана угаасаа яригдана. Нэг сонирхолтой асуудал болтоо улсын хурлын чуулганы хуралдаан завсарласан. За хэд хэдэн байнгын хороод бол ажилд юм хүмүүс тайлагнаад нийтэд сонсгол мэдээлэл өгөөд явж байгаа шиг байна. Гэтэл эргээд одоо улсын баярын дараахан улсын хурал бас ээлж тусаар хуралдах ийм тав гарч эхэлж байна өнөөдөр. За ямар асуудал хилдэггүй хэрэг чуулган ээлж тусаар хуралдана. Чуулганы ээлж тусаар хуралдах хилцэх гол асуудал нь юу ах юм гэхээр 60 тэрбумын асуудлыг ээлж тус чуулган загварч хагаад хилцэн гэдэг ийм асуудал яригдж эхэлж байна. Улсын баярын тун дараахан удахгүй шүү. За энэ 60 тэрбумын асуудал бол тэгэхээр хэсэгтээ салахгүй л одоо үнэлцэх ийм гол сэдв болоо явчих шиг бол. За Улаанбаатар хотын удирдлагуудаас одоо албан ёсоор иргэд эцэгчүүд хариуцлага нэгж эхэлж байна. Юу нэг аюулгүй хот хаз жаргалтай Улаанбаатар байна чинь алуурч хот боллоо. Хамгийн аимшигтай хот боллоо. Энэ нөхцөл байдлыг бас хот үүргийн удирдлагууд залруулаач. Алдаа дутагдлага гаргасан юм бол ард иргэдээс аав ээжүүдээс нь тэр илэг эмтэрсэн ирээдүйн бүрхсэн тэр олон түмнээс хүлцэл өчөөч гэдэг ийм мэдээлэл мессежүүд хүртэл бас явж эхэллээ. Одоо энэ мэдээлэл юу юм чи шаардлага юм л да. Илүү ардчилсан, илүү их хүний эрхийг дээдэлдэг, илүү хууль ёс журмыг эрхэмлдэг ийм улс их оронд бол энэ битгийгэл нөхцөл байдал эхлэхээс өмнө одоо ийм хариуцлагагүй үйлдэлүүдийн эхний тохион дээр бол ингэж том асуудал үүссэний дараагаар бол эхний дарганараас эхлээд ажиллаа хөгдөх юм а гэдэг ийм чихийг хүртэл ингээд Японтой, Солонгостой харьцуулаад гаргаж ирчихлээ. Өнөөдөр бол хотын дарга ажиллаа өгсөн байх ёстой маа. Уучлахгүйгээр. Налах дүүрэгт асуудал гарч байгаа бол налах дүүргийн удирдлагууд өнөөдөр ямар ч олон долоон тайлбаргүйгээр, ямар ч шалтгаан тоочгүйгээр хариуцлага тооцдог ийм механизм ардчилсан улс оронд бол байдаг юм аа. Хүний эрхийг дээдэлдэг ийм улс оронд ийм зүйл байдаг юм аа. 7 настай хүүхд ундаг дугуйнд явж хагаад тогтоо утсан дээр унаад амь нас алдлаа штэ. Өдөр тутам золгүй байдлаар ийм зовлонтой харгас хотод төрж өсөж байгаагийнхоо хохирол болж амь нас алдж байгаа юм хүүхдүүдийн бага насны хүүхдийн мэдээг за Монгол коммент лав сүүлийн 5-6 хоног тасрахгүй ярьж байна. Өдөрт нэг хүүхд.
ингэж мэддэхгүйгээр одоо юу гэдэг ар гэрн за төвөгдөө гэдэг ингээ өнгөрч байгаа хитэн тохиолдлыг бид яаж мэдэх юм бэ? Энэ бол хариуцлага нэг ийм том сэдв боллоо шүү. За өөрөө хэлээ та. За тийм. Монгол комментэд нэгтгэе. За өнөөдөр товч байна. Би ерөнхийдөө бол нэвтрүүлгийн эхлэл дээр голж яригдах сэдвүүдээ базаад хэлсэн. Одоо энэ болгон дээр нуршиж их олон 7 тайлбар юм байхгүй. За хот алдаа дутагдaltaй байна, асуудалтай байна. Ард иргэд хариуцлага нэгж юм. Тэгэхдээ тодорхой төвшөндөө хийж хэрэгжүүлж байгаа ажлыг нь хариуцлагагүй нэг үйлдэлээр би балалж дарахыг хүсэхгүй байгаа. За хот бол ямар ч байсан иргэд олон нийтийнхээ үгийг сонсдог болж байгаа нэгдүгüрт нь. Эсэргүүц тэмцсэн иргэд бас өнөөдөр заргаа авсан ийм үйл явдлыг гэрчилж байна. Times цэгмээ сайт өнөөдөр гоё Монголд болно. Хот тогтчлын газрын дарга Бямдаржийн нэг ярилцлагыг хүргэсэн байсан жижигхэн. Цэрэнд оржийн годамжийг иргэдийн саналыг сонсож тогтжуулсан гэдэг. Энэ зунжингаа шахуу баг үндсэндээ хаалттай хашаатай байсан ихтлгүүрийн уртын пантаныг хэлж байгаа шүү дээ. Маш богино хугацаанд иргэд олон нийтийнхээ оролцоо санаачлагыг авч хэрэгжүүлсний хүчинд ийм богино хугацаанд эн чинь жуулчдын яг гол явдаг хэсэг байхгүй. Төвд байж байгаа ганц ихтлгүүрийн орчин юм чинь. Тэгээ ингэж тогтжуулсан юм байна. Энэ бол иргэдийн санаачлага байсан юм а. Хамгийн гол нь аялал жуулчлалын улирал бол манад нэг тодорхой 2-3 сарын хугацаанд болоод өнгөрдөг. Үлдэх нь бол бидний үр хүүхдүүд байт юм а. Хүүхдэд ээлтэй байх тэр хэлбэрийг нь сонгож, бодолцож, иймэрхүү байдлаар тогтжуулж өгөөч гэсэн хүсэлтийг хүлээж аваад ингэж тогтжуулсан гэсэн шийдлийг Times бас өнөөдөр гоё Монгол болонд онцолсон байл дээ. Тэгээ сэтгэл байвал болд юм байна. Болд юм байна. Боломжгүй зүйл гэж байдгүй юм байна гэдгийг харуулсан ийм үйл явдал иргэд ч гэсэн бас байр суурь илэрхийлсэн их гоё одоо ийм гэгээлэг мэдээллийг Times гоё Монгол болонд онцолсон байсан. За үнэн цэгмээ сайт өнөөдөр Улаанбаатар дархан алтан булаг чиглэлийн автозамын их засвар шинжилтийг хийхээр болсон мэдээллийг нийтэд бас сурвалжиж онцолж хүндсэн байсан, хүргэсэн байсан. За энэ бол өмнөх зураг төслөө өөрчлөлтгүйгээр хийгдэх юм байна. Дархан явдаг зам өөрчлөгдөн гинэ гэдэг ийм мессеж мэдээлэл бас сошиалд яваад ирсэн. Дүр өгнөтө дундаа тусгаарлах зурвастай болох. Тэр хിവэрээ юм байна. Тэр хിവэрээ юм байна. За гэтэл нэг асуудал байгаа юм. За уг нь аятайхан мэдээ байхгүй. Дархны зам гэдэг чинь үндсэндээ алуурчин гэдэг нэртэй болчихлоо шүү дээ. Алуурчин зам гэдэг нэрийг тэр хэсэг зочдөг иргэд өгөөд бараг 2-3 жил боллоо. Алуурчин зам гэж. Тэгэд яасан гэсэн чинь энэ дархны замыг өчигдөр бүжээ тэр ярьсан 60 сая $60 санхүүжилтээр хэрэгжил бүтээн байгуулалтыг хийж дуусгах юм гэсэн чинь үгүй юм байна. Энэ замыг 3 жил барина гэж байна. 3 жил явж байж энэ зам засварын ажил дуусна гэдэг ийм мэдээлэл үнэн хүндсэн байсан. 3 жил дахиад энэ нөхцөл байдал үргэлжлэх юм уу гэдэг асуултыг ард иргэдийн өмнөөс асуухаас өөр үггүй болж байгаа. Яагаад энэ сүүлийн үед нэг ийм сонирхолтой асуудал байна шүү дээ. Хот дүүргийн удирдлагууд нийслэл төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлууд сүүлийн үед яагаад ийм амар урт хугацаанд хийгддэг болсон юм? Замын цагдаагийн гүүрийн өргөтгөл жил 6 сар. Дархны зам 3 жил. Ийм байдгийн уу юу юм? Үнэхээр юм нэг сонирхолтой нөхцөл байдал байгаа. Тэгэхээр энэ ямар учиртай байдгийн бэ гэдэг улс урыг нь үнэн имэн нэлээ ухаж битсэн байна лээ. Үзэгч тав хүн ороод үзээрэй. Энэ хугацаа урт байна гэдэг үнэхээр нөгөө хосмын цавчдаг нөхдүүдэд унц сэхтэл байдаг юм байна. Шахалт хийх бүх техник эдийн засгийн нөхцөл боломж тооцоо судалгаанууд нь байж идэг юм байна уг нь. Одоо тэгэл зах зээлийн үнэлгээ нэмэгдсэн гэл дахиад төсөвт тодтол хийгээд мөнгө авдаг байхгүй. Энийний жишг хаана хамгийн гой тодорхой харагдаж ирэхээр хангуул дүүрэгт баригдаж байгаа тэр нөгөө хүүхдийн төрх имлэг 300 хүүхдийн ордоо имлэг гэдэг. Энэ хугацаа нь уртсах тусмаа баригдах хөтгөн өсч идэг байхгүй. Эхлээд 9 тэрбумаар баригдах байсан имлэг чи 27 тэрбум болоод одоо бүр энэ чи энэ жил гэхэд 16 тэрбумыг нэмж өгөөд одоо бүр 50-60 руу явлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол 60 сая доллар гэж байгаа энэ замын ажил 3 жил үргэлжлэхэд бол нэг 120-130 сая долларын өртөгтэй болсон байна гэдэг тооцоог гаргаж хэлж байгаа байхгүй. Удаахын чинь ачин тэр юм байлээ. Сонирхолтой юм. Одоо тэгээд тэр яармгийн гүүр өртгөл шинжилгээ ажил чинь 9 сар хийгээд дуслаа л гэж байна. Удахгүй нийтээ хийнэ гэдэг мэдээ гарч ялгаа байхгүй харин тий. 9 сарын хугацаанд хийж болж штэ. Тэр чинь гол нь хятадууд хийж байгаа байхгүй. Одоо замын цагдаа хийх чинь бас хятадууд хийж үздэг. Тэр яриад штэ. Хятадууд хийхээр яа гэхээр хятадууд хийгээд яа гэхээр эхлээд өөрсдийнхөө хөрөнгөөр хийчихдээ байна хятадууд. Санхүүжилтээ гаргаа хийчихдээ юм байна. Тэгэхээр хятадууд бол нэг гүүр юм уу нэг зам тавих гэж тоног төхөөрөмж худалдаж авч орж ирдэг юм байна л. Өөрийнхөө төхөөрөмжтэй ирдэг юм байна. Дандаа түрээсийн төхөөрөмжөөр ажилладаг. Түрээсийн төхөөрөмж нь хоног тутам төлбөр бодогдож байдаг учраас нэг хоногийн өмнө гисэн
тэр төлөвлөгөөт ажиллаа дуусгахыг гэдэг л ийм бодлого руу явд юм. Чи тэр ярьж ирсэн шүү дээ. Замыг хүртэл бороо оруулахгүйгээд үйл задалдаг сумаар буудаад тараадаг гинэ гэдэг юм ярьж байлаа шүү дээ. Энэ бол яг цэвэр хятад технологи байгаа байхгүй. Ялгаа нь юу гэхээр манахаас төсвөөс санхүүжилт гарч байгаа ажил ингэждэг юм байна. Одоо концессор юм уу ямар нэгэн байдлаар төр оролцоод эхлэх юм бол ямарваа нэгэн байдлаар л нийслэл хот дүүрэг оролцоод эхлэх хэрэг гэдэг нэг юм. За тэгээд одоо 3 жилийн хугацаанд сунаад хийн үү яаж хийн үү тэгэл ямар ч нэг юм хийхэл замтай болоод нэг алуурчин гэдэг тодтоглоо аваа ичүүл бол сайн л байна дөө. Сайн л байна ч гэж. Тэгтээ одоо 3 жил тэгээд алж ил байв. 3 жил. Дахиад 3 жил. Энэ дархны замын чинь хамгийн дөрөв янзлмаар шүү дээ. Юу хурдан морь дагах зам бэ? Нэг ийм одоо ямар ашиг сонирхолд хөтлөгдчихдэг юм ингээд зөвхөн дархны зам биш шүү дээ. Хамгийн хүн зорчиж байгаа тэр хэсэг болгоно нэг ийм яагаад ингэдгийг мэдэхгүй ингээд байж дээ. Одоо зүүн тийшээ Улаанбаатар хотоос ерөөсөө Монгол буусан хөгжөөлч явдаг ганцхан зам, тэрэлж явдаг зам. Налаахын зам. Явж байгаа болцоо зураг хүргийг нь аваад явуулаарай. Яг ямар хүн нөхцөл байдалтай вэ? Гайгүй байгаа гэж хэлдэж шүү хотын удирдлагууд. Налаахын зам болвол энэ зундаа ачаал даахар байгаа гэж хэлдэж шүү. Тэр даахар байгаа замынх нь зургийг аваад явуулаарай үзэгчтэй. Ичгүй бол үзүүлэлт өөрсдөө мэддэггүй юм бол. Ийм нэг. За 60 тэрбумын асуудлаар ээлж тус чуулган зарлахгүй гэсэн гачигтор өглөө цэгмээ сайт мэдээлэл хөндлөө. Улсын хурлын гишүүн оюун эрдэнэ 60 тэрбумын асуудлаар авилгатай тэмцэх газрын дүгнэлтийг олон нийтэд танилцуулсан. Нээлттэй сонсгол зохион байгуулахаар гарын үсэг цуглуулж улсын хурлын 19 гишүүний дэмжлэгийг авсан хууль зүйн байнгын ороо энийг хууль зүйн үндэслэгүүгээд буцаасан. Өөрөөр хэлэх юм бол улсын хурлын гишүүн оюун эрдэнэ нарын нээлттэй сонсгол хийхээр зохион байгуулсан 19 гишүүний хүсэлтийг хууль зүйн үндэслэгүү гэсэн тайлбараар буцаагаад нээлттэй сонсгол явуулах эрхийг нь хязгаарлалцсан. За энэ асуудлаар улсын хурлын гишүүн оюун эрдэнэ Монгол Улсын ерөнхий прокурор тандсан юм. Прокурорын байгууллага, авилгатай тэмцэх байгууллага, хууль эрх зүйн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад хандсан нээлттэй сонсгол явуулах бүрэн эрх байгаа гэсэн хариу өгсөн юм. За ингээд болвол тэртээ тэргүй чуулган завсарлагдсан, улсын баяр төгссөн, улсын баяр өнгөрмөгц энэ нэр бүхий 19 гишүүн 60 тэрбумын асуудлын эцсийн цэгийг хатгах зорилгоор ээлж тус чуулганыг зарлан хуралдуулах тухай эвсч эхэллээ гэсэн ийм мэдээлэл өглөө дээр. Одоо тэгээд тэр чинь улсын хурлын дарга зарладаг үстэй. Тий, улсын хурлын дарга зарлан тэгтээ хүчээр зарлаа шүү дээ. Олон хүн ингээд ороод ирэх юм бол зарлахгүй байгаад байх хэрхэн даргад нь байт юм шүү. Гэхдээ зөвхөн хурлын дарга ганцаар хаагаад ирнэ гэж байхгүй л дээ. Ганцаар хаагаад байж магадгүй шүү дээ. Арайгүй. Одоо чинь тэгтээ 19 гишүүний ард 3,200 мянган монгол иргэ харж байгаа шүү дээ. Одоо харин тэрийг л харах л. Би бол их хурлын даргад итгэж байгаа. Өөрөө хэлсэн шүү дээ. Айхгүй байгаа гэдэгт нь би итгэж байгаа. 60 тэрбумын асуудлаар би нэг ч хүнийг ажил томдоогүй. Яагаад улсын хурлын дарга зарлахгүй байх магадaltaй вэ гэдгийг би зүгээр өмнө болж исэн зүйлээс хэлэх гээд байна. Долларын ханш өсөөд Монгол ардын нам цөөнх байх үедээ тухайн үеийн улсын хурлын дарга зандаа хүүгийн их болдод долларын асуудлаараа тийш дээ. Ханшийн өсөлтийн асуудлаараа ээлж бус чуулган зарлаач гэж удаа дараа нэгсэн баггүй. 15 он тий. Тэгэхэд ерөөсөө зарлахгүйсэн. Ерөөсөө их мэдлийнхээ хүрээнд л одоо улсын хурлын дарга шийдвэр гаргаж тэр чинь зарладаг. Улсын хурлын дарга зарладаг. Нэг асуудал байна. Тэр тухайн үед хандсан цөөнхийн бүлэг яг энэ хуулинд заасан энэ тоонд нь хүрч исэн юм байна. Энэ бол хуулийн дээр юу гэж байна гэхээр зэрэг 19 гишүүн гарын үсэг зурсан тохиолдолд нээлттэй сонсголтыг зөвхөн 19 гишүүн чинь гарын үсэг цуглуулахлаарэ тэр бичгийг өргөн барих хэрэгтэй болчихсон байна. Тэгээ улсын хурлын даргад өргөн барих. Өргөн барих. Өргөн барьсны дараагаар чуулган хуралдуулахгүй асуудал чинь их хурлын дарганы байгээ суугаад авах юм боломж. Тий байгаа байхгүй хамгийн гол нь. За та тийм навширсан юм чарай байхгүй л. Одоо харин тэр ямар ч байсан энэ залуучууд бас иргэд олон нийтэд энэ 60 тэрбумын асуудлыг нээлттэй үзүүлэх, харуулах, сонсох боломж болцоо байхгүй болдоо гэсэн юм ухралт хүрж исэн бол одоо иргэд ийм хууль зүйн гаргалгаа нь гарч ирж байгаа юм байна. Одоо цэвэр энэ асуудлыг мэдэх хэрэг Монгол улсын их хурлын дарга мегамбын инх болд гэж ганц хүний үндсэндээ одоо хүсэл сонирхолд орол үлдэж байна. Тийм үү? Одоо саяны яриан дээр дүгнэлт нь энэ л байна шүү дээ. За, шатхууны үн нэмэгдсэн. Өнөөдөр бас ардс намын зам тээвэр бодлогын зөвлөлтөөс хэвлэлийнхэн танд. Яах юм бэ бид нар? Яагаад ийм муухай хулгайч нохоо шиг ийм шатхууны шагчдтай болцсон юм бэ? Баяр ёслол далимдуулдаг. Одоо бүр үн нэмэгдэхээ мэддэхгүй нэмэгддэг болж байна. Нэмэгтэй. Ноцтой ийм асуудлууд яригдлаа шүү дээ өнөөдөр. Нөгөө үнийн самбар байгаа шүү дээ. Үнийн самбар дээрээ нэмсэн мэдээлэлтэй байршуулаагүй хэрнээ банкнд нь шахаж байгаа шатхуунаа
нэмсэн тооцоогоор төлбөр авч исэн ийм шатхуунд үеих станцын асуудал хүртэл гарч ирсэн. Энэ ч одоо бүр арай л юм шүү. Аргаа ятцсан юм ярьж штэ. Энэ засаг дүрч гисэн хэлсэн амлсандаа хүрдгүү энэ нэг хідэн нефт импортлогч байгууллагуудынхаа карман дотор амьдраад хэдэн жил явах юм. Хүүгийн юм ярьж минут тутам сигналт яаж. Гэхдээ бид секунд тутам сигналтаад ч одоо яах юм бэ? Өөрсдөө л улам их дарамтыг л үүсгэх. Энд чи яг бүр хандах газаргүй хадан тулцны илэрхийлэл байхгүй. Засаг нь өөрөө шатхууны шагчдтайгаа ийм навшин ийм нэг ийм маппинг ургалжин дотор амьдраад ийм олон жил болчихлоо. Нэмэгдэхгүй л гэдэг нөгөөдүүл нь нэмчдэг, нэмцснийхаа дараа тайлбарладаг. Тэр ийм сонин одоо ч тэгээд энэ хэвлэлийн хурал дээрээс зүгээр анзаарч сонссон зүйл гэх юм бол хамгийн амжилттай зүйлүүд нь зоршигч тээвэр болон бараа эргэлтийн үн нэмэгдэнэ гэж. Угаасаа л тэгж тийм чинь. Зоршигч тээврийн үн нэмэгдэнэ гэж байна одоо. Автобус одоо орон нутгийн чиглэл. За дараа нь яг уу гэхэлэр зөвхөн бараа таваар эргэлтдэг транзит тээврүүд. Транзит тээвэр за тэгээд дээрэс нь одоо Улаанбаатарыг чиглэж байгаа, Хөдөө орон нутгийг чиглэж байгаа бараа таварын машинуудын үн нэмэгдэнэ. Тэгэхээр нөгөө өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнтэй чинь үүнийг дагаад л өснө. Сургаар өсдөг үн өсснийхэн дараа бол бүр улам өснө гэдэг нь ойлгомжтой шүү. Тэр ийм сонин яг нэг юмны нэг тийм эмзэг юмыг барьчлаа л дээ. Одоо яг наадмаар ингээл тохиолдулчихж байгаа. Яг нэг хүн ингээд нэг гоё тухтайхан шиг ингээд үзэлцэх тийм боломж олохгүй болчихж байгаа. Бас нэг бэлэгдэл юм да уламжлалт юм гээд. Ерөөсөө нэг ийм сонин байхгүй юу? Энэ шатхуун импортлог нөхдүүд яа гэхээр яг нэг ийм нийгмийнхаа эмзэг цэгийг нь барьждаг. Ирэх баригчдынхаа хамгийн эмзэг цэгийг нь мэдэрчдэг. Дарганартаа дарбаатлан үйлдчихдэг. Тэгээд намын гол спонсорууд нь нефт импортлогч байгууллагыг эзэдүүд байждаг. Сонгуул болгоноор хандлан мөнгөний өчтдөг. Тэгээд иргэдийг болохоор зэрэг яадгүй хөр нэг жоохон үнсэрхэг үзэл дээр ингээд дөрвөлөөд тарих угаалт явуулчихдаг. За Орос зүүн шатхуун түгэкстанд оруулж ирнэ гэж. За ингээд Монгол шатхууны хувьд Оросын колони боллоо. Гээл нөгөө бидний дотор байж байгаа нэг юм жижигхэн нэг юм жоохон үнсэрхэг үзлээр жавж л мушгич. Мон 93-г хятадаас зөөжсэн шатхууны бас яг ингээд дуусгасан шүү дээ. Засаг нь өөрөө эднэртэй боомлуулчихсан амьдарч ийн гэдэг л үндэ л одоо ястаг бүр хийлгүй баг. За шадар сайд өнөөдөр мэдээлэл хийсэн допингийн асуудалтай бүхчүүдийг барилдуулахгүй гэж байна да. Хинч байсан хамаагүй ер нь бол допингийн ямарваа нэгэн асуудалд орсон бүхчүүдийг бол Монгол төр баяр наадамд барилдуулахгүй гэсэн ийм чиглэлийг засгийн газар баримталж ажиллаж байгаа гэж байна. Одоо тэгээд юу гэсэн үгийг яах юм гэдгийг ойлгохгүй. Зарим бүхчүүд бол шүүхээр албан ёсоор барилдах хэрэгээс эргэлэгдсэн байсан. Допинг хэрэглээгүй энэ бол эрүүл мэндийн чиглэлд хэрэгэлсэн өөр төрлийн бэлтгэл байжээ гэдгийг батлаад одоо ингээ гаргаад ирсэн тэр шүүхийн шийдвэр барьцсан явж байгаа бүхчүүд гэхэд одоо яах юм бүү мэд. Ингээд нөгөө бүхий холбоо хоёр талцсан учир утгагүй олон сар үргэлжилсэн тэмцлийн чинь гор одоо эргээд бүхчүүд дээр бууж шít. Ийм нөхцөл байдал. Энэ Монгол төрийн наадмын барилдааныг бүхий холбоотын оролцоогүй зохион байгуулна гэдэг хамгаална гэдэг. Өнөөдөр энэ бас цагдаа олон нийтийн чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээг нийтэд танилцуулсан. Энэ зуны наадам бүхий холбоотын оролцоогүй барилда явагдана. Хідэн засвал хаанаас зогсох юм мэдгүй. Ямар хүн цолдуудах юм мэдгүй. Гарын дагж ямар сууд суух юм, хөлийн цэц ямар хүмүүс байх юм, оноолт энэ яаж гарах юм мэдгүй. Ийм л юм боллоо шүү. За сэтгэлээс ёо яндангийн утаан 500 тэрбум төгрөг зарцуулна гинэ. Энэ тэгээ зөвүү иргэд үүнийг эсэргүүцэж байна. Эмийн хөнгөлтийг эрүүл мэндийн яамд шилжүүлснээр урдынхаас бүр 7 дор боллоо. 2-3 өдөр ирээд л санхүүжилт дуусна. Хөнгөлтийн эмийг эмийн санчид үнийг нь хөнгөлсөн үнийг нь дахин нэг нугалж мөнгөний авдаг жишээ нь Гордокийн авдаг 15120 төгрөгийн эмийг 28600 төгрөгөөр. За энэ дэшээ явцгүй. За алгуулчлаа. За сэтгэлээ унш гэсэн юм сэтгэл бичиж байгаа оронд одоо уншмаар сэтгэл бичээч гэж. Улсын эмнэлгийн ажилтнууд давхар хувийн эмнэлэг ажиллуулж иргэдийг хохироож байна гэх юм а энэ болж байгаа юм уу гэсэн байна. За яа сэтгэл дээр нь гяс тайлбарыг үзүүлээ болчих. Эрүүл мэндийн сайд шүдний эмнэлгийн асуудлыг шийдэхгүй амарчглаа. Шүдээ үзүүлэх асуудал шүдний өвчин болоод байгааг сайдгүй мэддэг болов уу? Өөрөө хувийн шүдний эмнэлэгт үнэтэй үзүүлчихдэг болохоор мэддэгчгүй баха. Ард түмэн нэг шүдийг 100 мянгаар үзүүлж чадахгүй шүү дээ гэсэн байна. Зам муу байж болно. Хурдаа тааруулж явах хэрэгтэй. Хаасаагүй мал дайрч байна л гэсэн байна. За сэтгэлдээ уншаач 20 мянга яасан байл гэсэн байна.
За ээлжид бус хурлыг хуралдуулах хэрэгтэй, хөрс өх буухаас өмнө замыг засах хэрэгтэй, Дархан Улаанбаатар замыг гэсэн байна. Монголд төрж ёс төрийн залхамж хар харьцны бодлогоогүй болжээ. Гадныхны гар хөл болгосод төрийн ордноор дүүрчихжээ. Монголчууд их орондоо үнгүүдэж харин даам гарсан байна гэсэн. Ард түмэн минь эвлэлд нэгдэж ядаж зөв дуурч зөв үйл хийцгээе. Барс хоёр худалдааны төвийн хамт олон эзэдтэйгээ зогсоолын төлбөрөөр тэмцэж байж жаахан үр дүн төрлөө. Эхний нэг цагт 1000 төгрөг аваад цаашаа 30 минут тутам 500 төгрөг нэмэгдээд байсныг ядаж эхний 2 цагт 1000 төгрөг цаашаа 500 төгрөг болгож өөрчлөлөө гэсэн юм болоо да. За одоо наадан боллоо. Хэдэн хүүхдүүд минь яанда төрийн ордонд байгаа хуулснууд яая та. За улсын баяр наадамтай цуг аймаг сувын наадмыг хийж маймаар байна. Хэдэн улсын цолтой бүгчүүд очоод бодлаан туулаад хайчих юм аа гэсэн байна. За сумья узар юу хийдэг байгаа юм бэ? Чадваргүй толгойтой байх хэцүү юу гэсэн байна. Шатхуун суурь нь улсын мэдэлт аваа, элбэг дөржийг шалгаач, сэтгэгдэл уншаач. За одоо сэтгэлээ уншаал гэсэн байна. Хүүхдийн төлөө биш зүгээр л мөнгө хүлэл 60,000 гаруй уяачид дор хаяж нэг морь унаач хүүхдтэй гэж тооцвол даатгалын компани 6 тэрбум төлрүүлнэ л гэж. За наадмыг наадах нь өдөр биш тэмцэх өдөр болгол таарнаа. За газрын албаныхнаас тодруулж өгөөч. Захим 2-оор Сонгон дархан дүүргийн бурхантын аманд газар аваад кадастрын зураг гаргуулсан. Гэрчилгээ нь гарахгүй 3 жил болж байна. За юу болоод байна? Арай л хэцүү болчихсон байна. Юу наадах мантай байна да монголчууд минь л гэсэн байна. За хүүхдийн төлөө биш зүгээр л мөнгө хүллээ гэсэн байна. Хаа сайгүй наадан болж байна. Хүүхдээ эрсдлээс сайн хамгаалах хэрэгтэй байна. Амьд даатгалын мөнгө хурааж аваад явуулдаг ажлаа сайн хийгээрэй л гэсэн байна. Инх төвшин бүхэж ямар хамаатай юм бэ л гэсэн байна. Хүчтэй сөрөг хүчин болох Монгол ардын өсөлт намыг дэмжээ гэж байна. Битгий ингэж байл да. Ард түмний өөр зүйл анхааруулсаар байгаад нөгөө талд нь ард түмнийхээ эсрэг зүйл хийчих юм аа. За инх холдыг огцруулмаар байна. Их сонгуулийн өмнө бензиний үн буун, цалин нэмэгдэн хүүхдийн мөнгө 100% болгогдноо л гэсэн байна. Бүх юм нэмэгдэхийн зэрэгцээ ихтэй сургуулийн үеийн үн нэмэгдэж байна. Монголд сурч мэдэх, идэж уух, амьдрах арга даан чалгаа. Баян Оронгор аймгийн Жаргаланд сумын 3 дугаар хогийн нутагт бөөрөгт нөхөн сэргийх нэрээр аймаг сумын засаг дарга нар Агхаврист гэх компанид гэрээ байгуулан гол дотор ашигт малтуул олборлон байгаль орчныг сүйтгэж байна л гэсэн сэтгэлүүд ирж байна да. За ингээд сэтгэлдээ цэгцэлж байвал би бас өнөөдөр бас нэг юм золгоо мэдээллийг нийтэд хүргэхээс л аргагүй боллоо. Энэ гүүгөв цэгмэн дээр байгаа юм байна. Дугуйтаа явж байсан хүүхд захилгааны утас дээр унж тогон цохиулж амиа алдсан хэрэг гарч 7 настай охин. Нийслэлийн налах дүүрэгт. Тэр утас нь бол газар байсан. Мэдээж газар байсан байж таарна ш. Тэр чинь ундаг дугуйтаа тэнгэрээр нисв гэж тээж аваас. Тэгээ өнөөдөр яаж ийн гэсэн чинь энэ үйл явдал болсноос хойш бүх шатны дарга нар бүх шатны хариуцлага хүлээх ёстой эрх бүхий тэр усууд нь бурууг аль болох одоо тэр хохирсон тал руу дүрхийн хэлбэрлүүл явж эхэлж байна. Яаж ийгээд нэг манай Монгол төрд байдаг нэг юм уламжлал болчлоо. Яаж ийгээд юмны ард нэг арьсаа хамгаалж үлдээх гэдэг нь хандлага. Анхаарал сулардсан. Тэртээ дөрвөн наадам баяр наадам гэдэг ингээ бужигнаан дундор байж байгаа учраас энийг би бүр нэхгүй ярих хэвээр ийм асуудал сэдв байна гэдэг үүднээс нь хүрэж байгаа. 18 оны эхний 6 сарын байдлаар цагдаагийн байгууллага амнасаа алдсан 34 хүүхдийн хэргийг шалгаж байна. 18 оны эхний 6 сар. 833 хүүхэд гэмтэж хүрсэн. Хүүхэд бэртэж гэмтсэн асуудал өмнөх жилүүдийг бодвол 34%-аар өссөн. Ингээ сонсоод байгаа. 18 оны 7 дугаар сарын 5-ны өдөр 17 цагийн орчинд налах дүүргийн 6 дугаар хороо горхийн баруун салаанд 7 настай эмэгтэй хүүхэд тогон цохиулсан байдлаар нас орсон дуудлага ирлээ. Энэ дагуу налах дүүргийн жижүүрийн шуурхай албачиж шалгахад болон амралтын газрын хойд талын 10 айлын тог тасалсан цахилгааны шон газар унаад улмаар цахилгааны утасны хажуугаар дугуйтаа явж байсан хүүхэд утсан дээр нь унаж тогон цохиулаад амь нас хохирсон дуудлагыг налах дүүргийн цагдаагийн хэлцээг мөрдөн байцаах дасгах шалгаж байна. Харж байгаас? Одоо яасан нөхөр тогтоо утас зүгээр л байсан. Хүүхэд өөрөө очиад унтсан гэдэг ийм юм руу түлхэж эхэлж шээ. Тэр тогтоо утас бол яагаад ч хүч зүгээр байсан юм аа. Газар л байсан зүгээр хүүхэд өөрөө дээр нь одоо золгүй байдлаар дээр нь таарад унчиж байгаа. Ийм сонь, ийм хөдөлмөрийн сайдтай, ийм одоо юу гэх юм бэ те? Хот дүүрэгт болж байгаа энэ бүх асуудлууд бол үнэхээр хариуцлагагүйг л илэрхийлж байна. Гадаад иргэн Монголд хандаж захиа бичлээ шүү дээ өнөөдөр. Энийг үзүүч. Тараншаанд амьдарч байсан монгол охиныг хүргэж авсан хос монголчуудад хандсан. Тараншаанд амьдарч байсан
3 настай монгол охиныг 6 жилийн өмнө гадаадын нэгэн хос өргөж авсан. Хосууд Тариншааны нүхнээс олдсон гэх охиноо үнэхээр хөөхөн үеийнхнээс илүү ухаалаг болсон гэдгийг хэлсэн. Мөн баатарлаг түүхт Монгол улсын өнөөгийн бодит байдалд ихэд эмзэглэж байгаагаа илэрхийлж охины аав Жон Монголын төр монголчуудад хандаж ил загтал хийлгэж. Одоо охин нь бол 9 настай болтолсон. Энэ Тариншаанаас олж авч ингэж үржилж авч исэн байгаа юм. Тэрээр ингэж захиа нэнвэж ш. Мэдээ мэнд орвол бүрийн ихэр нонч болж. Хүүхдээ ирээдүй гэдэг зүйл улс их орны ирээдүй байдаг юм аа. Бид хоёр Тариншааны нүхэнд амьдардаг хүүхдүүдийг Монгол улсад анх удаа хараад ихэд балмагцсан юм. Бид хүүхдийг өрөвдөж өргөж авсан. Одоо тэр минь 9 настай ухаалаг бөгөөд бид хоёрыг харамсуулахааргүй хөөрхөн охин. Гайхалтай гэж хэлмээр сайн охин болж хүмүүжиж байгаа. Яагаад ийм бяцхан үрийг хог дээр хаяж зүгээр л халамжлалгүй орхидох юм болов? Бид ихэд гайхсан. Яагаад гэвэл олон улсад баатрууд хэмээн хүндлэгддэг гайхалтай гүрэн бидний төсөөлснөөс өөр байсанд их гайхсан. Улсын ирээдүй хүүхдийн ирээдүгээс хамааралтай шүү дээ. Энэ бол оргүй үг биш юм аа. 6 жилийн өмнө 3 настай хүүхдийг Тариншаанаас олж яваад 9 настай болтол 6 жил өөр дээрээ өсгөж хүмүүжүүлээд 6 жилийн дараа эргээд Монгол улсад ирэхэд 6 жилийн өмнө байсан нөхцөл байдлаас нь юу ч өөрчлөгдөг байх гэж байна. Энэ улс мөн үү? Энэ хот мөн үү? Хүний хүн ингэж л хилээ сууж байгаа юм да. 6 жил Монголд байгаа нөхцөл байдал өөрчлөгддөггүй гинэ. Хүүхдүүд нь Тариншаанд байдгүй ч гэсэн өөр хэлбэрийн амьдрах тийм орчныг сонгоо явчих. Хог дээр. Орц бодволд. Годамж талбай. Ёстой сонирхолтой юу ч хэлхийг мэдмээргүй ийм нөхцөл байдал. За хоолны газруудыг хаавал тэмцэн гиндэ. Орос улсны 1-р давхар үйлчлэгээ явуулж байгаа зоогийн газрууд, хоолны газруудыг хаах чиглэлийг нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас гаргацсан юм билээ. 20 гаруй эхний ээлжинд 20 гаруй аж ахуйн нэгж байгууллагуудыг үйл ажиллагааг зогсоо гэсэн ийм шийдвэрийг гаргасан. За өнөөдөр бол энэ 1 давхрын хоолны газруудын төлөөлөл хэвлэл мэдээллийн байгууллагуудад хандсан байна. Бид тэмцэнэ. Бид ямар ч хууль журам зөрчөөгүй, ямар ч одоо иргэд оршин суугчдад хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэхгүй, хоолны газрууд шөнийн цагаар ажилддаг. Бид бол цаатал 10 цаг, наатал нь 6-7 цаг гэхэд бол үйл ажиллагаагаа хаадаг. Маш олон иргэдийн амьдрал ахуй ард нь байдаг гэдэг ийм зүйлийг ярьж байна. Гэхдээ хуулийн хүрээндээ байвал одоо бас энэ болгоныг хавчиж хахаад ах юм бас байхгүй бүх юмыг болохгүй бүтэхгүй гэдэг тал руу явбал энэ чинь улс их орн өөрөө ажлын байр бэлдэж өгч чадахгүй гэж. За гэтэл ард нь бас ямар асуудал яригдж байгаа хэрэг саяны дээр яриад байгаа тэр эмнэлгийн хувийн эмнэлгийн асуудлууд байгаа. Энэ улсын эмнэлэгт ажиллаж байгаа эмчнэр ширээн доогуура хувийн эмнэлгийн утас тараадаг. Тэгээд энэ янз янзын хөнгөлтөнд орсон эмүүдийг өндөр үнээр нугалж зарж борлуулдаг гэдэг асуудал өнөөдөр бас энэ нийслэлийн мэргэжлийн хяналтын байгууллага дээр асуудал үүсгэж байгаа зүйл болж байгаа юм байна. Одоогор бол ийм гомдол ирсэн 29 хувийн эмнэлэгтэй холбоотой асуудал мэргэжлийн хяналтын газар очсон 29-ийг бүгдийг хаанаа туслах зөвшөөрлийг цуцлана гэдэг ийм мэдээллийг нийслэлийн мэргэжлийн хяналтын дарга эмэгтэй нийтэд ганц ч хэлдэг. Тэс хаана л бодмоор л байна л. Бид нар бол чадан ядан эмнэлгийн байгууллагын ажилтнуудын эрх ашгийг хамгаалаад тэмцээд идэг. Тэгээд за баяр наадамтай холбоотойгоор цагдаагийн байгууллагаас өнөөдөр олон нийтэд хандаж мэдээлэл хийсэн, нэвтрүүлгийг дурдсан. Тэгээ би энэ дээр юуг тодруулж хэлэх гээд байна гэхэлэр цагдаагийн байгууллагаас сэрэмжлүүлж байгаа эдгээр зүйлсийг бас бид нар анхаарах хэрэгтэй юм аа. Хамгийн түрүүнд хулгайн хэрэг маш их ихсдэг. Бүгд морь үзгээд, бүх үзгээд, стечен орох гээд гэрүүд нь бүгд тоосон. Гэрүүд нь бүгд тоосон байдаг. Хажуу хөршийнхөө холбоог сайжруулаа. Хажуудлынхаа айлд гэрээ захиж үлдээ. Хажуудлынхаа айлыг бас харж хандаач. Цоож туурга сайн бэхлээ. Цонх үүдээ сайн хаа гэдэг зүйл хэлж байна. Нөгөө талаар хүн их цугулсан газар халаасны хулгай маш их болдог. Ялангуяа тэр хурдан морины бариан дээр халаасны хулгай маш их болдог гэж. Тэр чинь нийслэлийн рекордыг тогтооцсон 2 нөхрөөс 30 минутанд хэдэн утас дуудсан билээ. Цэнгэлтэг орчимд. За тэгээ халаасны хулгайгаас болгоомжил, орон байрны хулгайнаас болгоомжил. Арх согтуурлуундаа хэрэглэх одоо баяр наадам байна хэрэглэхгүй л явах. Зөкстой хэрэглээч. Согтуугаар тээврийн хэрэгсэл битэж олоодооч. Согтуурсан үедээ гол уснаас хол байгаач. Бага насны хүүхдүүдэд хараа хяналтгүйгээр бүү орхиож энэ зүйлүүдийг одоо ингээд сануулж сэрэмжлүүлье. Сэрэмжлүүлсээр л байгаа. Энийг одоо нэг жоохон ухамсарынхаа нэг жоохон далд төвшөнд нь авчиж гисэн нэг хийчмээр л байгаа юм л. Бид нарт ихтэй бүүжээ угаасаа нэг тийм ардчилсан гэдэг нэрэндээ хит юм одоо дулдуутц юм амар их хайхрамжгүй эрхэтэлдэг тийм үндэстэн болчлоо шүү дээ. Мэргэжлийн байгууллагынхаа үг, мэргэжлийн байгууллагынхаа мэдээлэл зөвлөгөө гэж юмыг бас нэг зүгээр нэг ажил хэрэгч байдлаар л
авчрал хэрэгтэй шүү дээ. Энэ мэргэжлийн цагдаагийн байгууллага биднийг хорлох юм ярихгүй шүү дээ. Хэлэхгүй шүү дээ. Өөрчлөх хэрэгтэй л бодмоор зүйлийг хэлж байгаа. Маш олон зөвлөгөө өгдөө шүү дээ цагдаагийн байгууллага. Бүхэл үед л мэдээлэл өгöd байдаг. Энийг нэг амьдралдаа тусгаад авчих ийм сэтгэлгээ дутаадах юм. Үүрэг гэдэг юм байхгүй бол одоо бас нэг ийм асуудал байна. Би сая наадах чинь хэлсэн дээр чамд хэлье гэж бодоод. Энэ байрнуудын сөөхүүд байгаа юм. Тэгэд энэ гэрлийн байцаагчд байна. Энэ бол ерөөсөө яг хулгайчд мэдээлэл тараадаг нэг сүлжээ бол. Амралтаа аваад тэр айл явна. Хаалгаж авчлаа явна. Хаалган дээр ингээд бүр нөгөө дараайтал нөгөө баахан цааснаач. Мөнгө нэгсэн. Сөөхийн төлбөр, ус дулааны мөнгө, цахилгааны төлбөр гэдэг. Тэр наалтууд нь байгаад хахаар хулгайчд тэр мэдээлэл өгöd байгаа юм. Энэ айл эзгүй байна. Энэ эзгүй. Байс энэ өчигдөр энэ цаасаа нэхэмжлэгээ хуулж аваагүйсэн өнөөдөр байж л. Маргааш нь дахиад тэр нөгөөх нь байж шít. За баталгаатай явсан юм байна. Одоо оръё. Тэгээ би ерөөсөө юу хэлээд байх хэрэг хөршийн холбоо гэдгийг бидэнд алга. Хөрштөө захиад явдаг ийм проблем юм байна шүү дээ. Манай хаалган дээр ямар байдаг вэ лээд. Тийм манай хаалган дээр наалт ирвэл авчаараа та. Орсныхоо бүх айлыг таньдаг байсан шүү дээ. Одоо тийм байхгүй шүү дээ. Хажуу цаас армаараа хажуу хавиргантаа тэгэл буус мууц оруулж өгдөг юм. Малгүй гаргуул тэр чин тэргээр нэг юм болно шүү дээ. Одоо тийм вирус. Тэгэд цагдаагийн байгууллагаас анхааруулж хэлж байгаа зүйл нь камеруудаа сайн ажиллуулаа. Эзэнтэй байлгаа, хараа хяналтаа тавиа. Объектуудаа эзэнтэй байлгаарай. Гал төмрийн аюулаас болгоомжлоорой. Хариуцлагатай жигжүүр гэдэг зүйлүүдийг албан байгууллагууд хэрэгжүүлээрэ гэдэг зүйлүүдийг бас захиж хэлж байгаа юм л. Энэ албатлага биш. Танаа байгууллагт хариуцлагатай жигжүүр гарснаар ямар нэг байдлаар тэнд хайхамжгүй байдлаас тог гал гарлаа гэж бодоход хариуцлагатай жигжүүр яаралтай уцтаж хийх юм бол хохирол нь хамаагүй бага юм аа. Тэнд орцондоо годомжиндаа камера ажиллуулаад тэрийг хяндаг хүнтэй байх юм бол гарсан хулгай илэрхэн амрах юм аа. Энэ зүйлүүдийг л одоо хэлээд байгаа юм л. За бодцоон үсттэй. За тэгээд одоо тэгэл битэрийг зарим нь бодож байгаа бохтоо хоёр муухай ивэр амлсан юм. Баяр болох гэж явахад дандаа л болохгүй юм аа ярьдаг гэдэг. Өдөрт хэлхээс аргаалгал. За нийслэлийн ногоон байгууламжид олгосон хууль бус захирамж гэдэг энэ Монгол комментэд ийм маш олон иргэн нэг хандаж ирлээ. Энэ. За Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлагтаа бүх нийтийн мод тарих өдрийн ажлыг зогсоосон нийслэлийн захирагчийн албаны хууль бус ажиллагааг иргэд бид эсэргүүцэж байна. Энэ газар нийтийн эзэмшилт ногоон байгууламж юм аа. За нэг тоот Эрдэнэчир, Лавгс сүрэн, Долгор, Хулан, Батбаяр ингээд яваад 32 айлын төлөөдөл ийм захиа авчиж Монгол коммент хандсан юм. Номын констракшн 16 дугаар байрны урд талын модтой талбайд өндөр барилга барихаар 2014 оны 10 дугаар сарын 20-нд эл далд янз бүрээр оролдож улмаар нэг айлын 2 цонх халахалсны 10 сая төгрөг амлан 17 оны 4 дугаар сарын 2-нд сүү тарааж авилгын шинжилгээ үйлдэл хийж явсаар байна. Гэтэл уг талбай нь хотын аав бүсэд байрлах онцгой хамгаалтанд байх ёстой газар гэдгийг туурах тусгаар Монголын бэлэгдэл болсон 8 дугаар вагдын өвлийн ордон сүм үзэн аюулгүй байдлыг сэрэмжлүүлснээр байтал далиу баригдсан зэрэгэлдэх 12 давхар барилгаа нурааж чадахгүй үдийг хүрснийг хатуу сануулж хэлж байна гэв. Тэгэл энэ иргэд өнөөдөр хандсан. Нийслэлийн ногоон байгууламжийг дуусгаж байна. Хотын дарга нийслэлийн тулгамдсан асуудал болоод байгаа агаарын бохирдол ердөө 3 сарын дараа эхлэх нь. Гэтэл хан уул дүүргийн 1-р хороо, Богд хааны ордны хойд, төв зам дагуу А-бүсийн ногоон байгууламжийг 2017 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн А532 дугаар захирамжаараа Номын хойдын компанид гэрчилгээ олгожээ. Өмнөх хотын дарга нарын хууль бус албан тушаалаа ургуулan ашиглаж захирамж гаргаж байсныг гай тус ногоон байгууламжийн хажууд 12 давхар эзгүй балгас сүндэрлсээр байгааг төсөвгийн улмаас буудгаж чадахгүй гадна дотны зочдоо угцаар байх юм уу? Та ах トゥ орнуудын гишүүн Улаанбаатарын захирагч хүн хууль бус А532 захирамжаа даруй цуцлаж ногоон байгууламжийг маань хэвээр үлдээж захирамж гаргаж өгнө гэдэгт найдаж байна гэд хан уул дүүргийн 1-р хорооны иргэд оргил сөөхийнхэн гэд 32 оршин суугчдын төлөөлөл Монгол коммент хандаж ирсэн. Наандаж наач Улаанбаатар хотод ирж байгаа гадна дотныхны хамгийн ихэнд таардаг үүдэн хэсэгт байрлаж байгаа газараа. Жаахан ногоонороо байж гэлдээгээд тэгээ хууль бус зөвшөөрөл олгочихсон. Тэгээд тэр зөвшөөрлөө одоо цуцлаад нураах гэхээр буулгах төсөв байхгүйгээ байж. Ийм захаа. За. Хөөсгөл аймгийн нүүрсний ухаад удаж байна. Одоо бүр хажууд нь байсан 20-443 дугаар ангийг шинэ байранд оруулах нэрээр хоригдуудыг ганц шөнийн дотор бусад аймагуд руу шилжүүлсэн байна л гэсэн байна. За захиагаа зураг болгоод пэйждээ тавьчихаа олон хүнд хүрэн шүү дээ л гэсэн байна. Сайн хоёроо нөгөө хилмигдэлтийн мөнгө хизээ өгөх юм болоо. Баянзүрх дүүргийн 7 дугаар хороо муу бүгдийн жишг босон газар
нэг давхрын хоол зоог баарыг нь хаагаад өгөөч. Манайх сүүлийн 3 жил галтойгоо грантаа ашиглаж чадахгүй байна л гэсэн байна. Захиагаа зураг болгоод пэйждээ тавьчаач. Нефтийн үйлдвэрүүдийг хяналт тавьж шоу болгуулж гох шиг хурдхан бариулахаа бодцгоё. 6 удаа шоуд дулцсан шүү дээ гэсэн сэтгэлүүд ирсэн байна. За зоогийн газар битгий хэл нарийн боовны талхны цэхийг бид болиулмаар байна. Айгүй хулгантай байдгаа гэсэн байна. Багшлах эрхийг шалгалтыг болиулсан гэдэг үний юм уу? Хин нэгэн хилээд өгөөч дээ л гэсэн. Яг буцалсан шийдвэр бол байхгүй юм л. За TVS-лээс Монгол коммент нэвтрүүлэгт гэж байна. Хоёр хөтлөгчд энэ өдрийн дэвргээ баярлалаа. Скватер дүүргийн 5 дугаар хороо, 52 дугаар байрны орчин суугчд. Засгийн газраас тунхаглан зарласан хариуцлагын жил аяны хүрээнд төрийн албан хаагч эрх мэдэл бүхий ажил хариуцагч нарын хариуцсан ажилдаа хэрхэн ажил хэрэгжээр ханддаг, иргэдийн нэхэмжлэлт хүсэлтэд ямар хугацаанд яаж хариу өгч бичиг баримтынхаа хяналтанд яаж хандаж байгааг баримтжуулан та бүхнээр дамжуулан Монгол улсын иргэн бүрд хүсэлт нэхэмжлэлийнхээ хариуг аваад ягтлан шалгаж байгааг анхааруулах үүднээс бичиж байна. 52 дугаар байрны орчин суугчид бид 2006 оны 5 дугаар сараас эхлэн Улаанбаатар хотын А-гийн А зэрэглэлд багтах баруун дөрвөн замын уул зурдах өгөөж компани замын урд байрлах 52 дугаар байрны орчны нийт эзэмшлийн хуулиар олгогдсон газарт үе үеийн нийслэлийн удирдлагуудын шунал хөтлөн түүнийг гүйцэлдүүлэх зорилгоор удаалаар 10, 13, 14 онуудад GGA компани газар эзэмшүүлэх зөвшөөрөл олгосныг орчин суугчид шаргуу эсэргүүцсний дүнд тухайн үеийн захирамжууд нь цуслагдж байсан үнэн юм аа. Одоо бид эдгээр ажил хариуцж байгаа төрийн албан хаагчдын захиргааны хэргийн шүүхэд нэхэмжлэхэд бэлэн болоод байна. Учир нь 10 оны 11-р сарын 18-ны өдрийн 410 дугаар захирамжаар хүчингү болгосон баримтыг телевизийн бүх сургаар орон дээр 18 оны 5-р сарын 24-ний өдөр албан ёсоор зарласан боловч өнөөдрийн хүртэл Скватер дүүргийн газрын албанаас гүйцэтгэлийг хийж оршин суугчдын газрыг чөлөөлж өгөхгүй юм аа. Энэ нь бидний орчноо тогтоох гэсэн төлөвлөгөөт ажил цааш дучруулсаар байгаа нь иргэдийн тэмцлийг мартагнуулж байгаад нэг өглөөс ирэхэд газар ухаад эхэлдэг бухарсан арга хэрэглэхийг үгүйсэхийн аргагүй байна. Энэ бүхний ард дандаа авилгал хийлгэхгүй явдаг иргэд бид нэг удаач болов хуурдагдмааргүй байх шүүгээд дэлгэрэх сөөхийн удирдах зөвлөлөөс хандсан. Газар эзэмших хэргийн гэрчлэгийг хүчингү болгосон. Энэ нөгөө юу лтэй миний мэдж байгаагаар бол тэр өгөөж урталтай нэг унахтай нэг юм хоёр унахтай нэг юм жижигхэн юу гэдэг нь шүү дээ. Яг тэр 52 дугаар байр л да. Тэр мөн байна л да нэг унахтай нэг жоохон талбай байдیں۔ Тэн дээр л зөвшөөрөл олох зуг нь цуцлагдсан юм байна. Тэгээд тэрийг хэрэгжүүлж чадахгүй л яваад байгаа юм л. Газар нөгөө дөрвөн замын уулзуур гэсэн үг шүү дээ. Баруун дөрвөн замын уулзуур гэсэн үг байхгүй юу? Тэгээд урдлын уулзуур. Нэгдүгээр сургууль тал руу сардаг. Урагшаа нарны хүрлөө явдаг. Тий, тэр уулзуур гэсэн үг. Яг зүүн талд нь байдаг юм л да. Би бараг гадралчлаа тэр мөн байхаа. За сэтгэгдэл. За энэ ч дөрөв уншигдсан. За эрхмүүд бензин шатхууны асуудлаа шийдэхгүй бол та нарыг намрын чуулгандаа ирэхэд ард иргэд дисгүй юу ч болж мэднэ шүү гэсэн байна. 20 онд эрлийд цохрлизгүй өмнө нь их хурц сууж байсан болон одоо байгаа 76-аас оюут нь аюул сайхан нараас бусдыг нь сонгохгүй байцгааж сонголтоо маш сайн хийцгээе монголчуудаа гэсэн байна. Хүүхдийн төлөө биш зүгээр л мөнгө хүлээл гэсэн сэтгэл ирсэн байна. Сайн уу та хоёрын хэлсэн үгүүдийн дээд дарга нар үг авдаг болов уу гэсэн байна. За энэ хоньны нэхийг аваад үнгүү аваад боловсруулах үйлдвэр байхгүй юм байх та гудмаар хаяад өт ялаа өмхийн үнэр хэцүү юм аа гэсэн байна. Энэ ховдын аль гэлээ чанд мань өөр аль хоёр сум билээ. Энэ хоньны нэхийгээр уламжлалт аргаар айгуу мундаг юм хийдэг болцсон байлээ. Өнөөдөр манайхаар мэдээ гарсан. Бит түү маргааш мэдээлэл хөтөлбөр бас энэ мэдээлэлүүд хүрнэ. Ховд аймагт бас тэр бит түү гэдэг бас их айтайгаа юмнуудыг гардсан шүү дээ. Тэгээ дэмжлэг байхгүй юм чинь. Тэнцэнээс одоо олоод харж хэрэгтэй л дээ. Ямар шүү юм хийгээд байна гэдэг нь. За амжилт хоёроо үүнийг тодруулаад өгөөч. Төрийн банкнаас тэтгэврийн зээл авахд заавал хамтрагч хэрэгтэйгээд тэгээд тэр хамтрагч нь бас нийгмийн татвар сүүлийн 9 сар төлсөн байх шаардлагатай гинэ. Заавал ийм байх шаардлагатай юм уу? Үүнийг асуугаад өгөөч. За энэ одоо тэгэл банкнуудын дотоод журмал байдаг баг төө. Хуулиараа одоо тэгээ шийдчихсэн зүйлүүд байдгүй л баг. Хаан улдүрэг нэгдүгээр хилцс гард байцагч хэрэг удаашруулах болтлоо хасгаан компани хэрэг арай л удаашрж байна л гэсэн байна. Яаж удаашраад тэр удаад байгаагийн та өөрөө баримттайгаар явуулаарэ. Төв аймгийн зам дагуу налах руу 22-ын төвчрөө барилга барьж болдохгүй юм уу? Хотын дарга заавал ногоон байгууламжаа эвдэн хил ам дагуулсан юм хийх юм аа гэсэн байна. Эрдэнэ хотын угтах хаалганы хой талын хөхрийн хүчлийн үйлдвэр байгуулах гэж байна. Энд үндэсний аюулгүй байдал алдагдаж байна л гэж байна. За допинг хэрэглэсэн бүхчүүдийг барилдуулахад байтугай цолыг нь хураадаг болмоор байна. Үнэхээр цолоо хамгаалж чадах нь дараа жилийн наадмаар цолоо эргүүлээд л авгалдээ. Энэ бол шудраг зарчим шүү гэсэн байна. Сонгон хархан дүргийн өндөрлөгийн гэрлийн бүх утсыг тастаад аваад явсан байна. Энэ занга болмоор байна. Одоо хэвийн асаж байгаа л гэсэн байна. Монголын шүүхийг түмэн нүд харж байгаа. Наад 13 настай охины хэргийг бид хараад л байгаа шүү гэсэн.
сэтгэлүүд ирж тэ. За. За өнөөдөр ч бас боломжийн сэтгэгдэлтэй, загталтай, мэдээтэй, юутэй хийтэл байлаа. Монгол коммент нэвтрүүлэг Баасан гарагийн дугаарыг үзэгч та бүхэнд хүргэлээ. Амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрүүлцгээгээрэй. За миний хувьд бас амръя. Одоо ээлжи амралтаа авч ин тэгээд баяр наадамд өгч чинь. Өнөөдөр яригдсан тэр зарим нэг үзэгчдээс их бэлэггүй гэсэн сэтгэлдлүүд ирж байгаа. Тэр бэлэггүй гэж бодогдож байгаа мэдээллүүдээ сонсоогүй юм шиг өнгөрөөчгөөрэй. Монгол коммент нэвтрүүлгийг дэмжиж Golden Plan эрүүл мэндийн цэвэр ундааж үсээрээ бас биднийг ивент гэж хамтарч ажиллаж байгаа гэдгийг нэвтрүүлгийн төгсгөлд тодтогч хэлье. Нэгдсэн нийлсэн сан сэтгэлдээ бичсэн бүх үзэгчдэд баярлалаа. Урайгаа хэлээд өндөрлөх. За. Монгол комментэд нэгдэцгээе. Жинсний хүч Мамо. Тэнгэрл бөхчүүдийн тэнгэрхээ сүхэ онцгой сайхнаараа талах чихэр хувцас компани. Та 2000 улам түүнээс дээш нэрж эсвэл нэмэлт дата багц авах мөн дараа төлбөр төлөөлөгчид төлбөрөө төлөөд л 21 ширхэг iPhone 8 Cruiser